нэвтрүүлгийн ивент тэтгэгч Баялаг Фид. Дэлхийн чанарыг Монголд. Гэнэ төгөрг шүү сампны гэдэг нэ бодлоготой шүү саннаа гэгээд яна хачэ санаандаа сайн бодгоро арамжит маяку хаштан цагаан амман дэн тоомдын баар асгарагад яна хачэ хэвдэд суувд болгодэ жиргэм миндэ го барам дээр талбагсан Ramaz mama yoda pahagmasna sahindirsin chi bitin hoyurushu anjit mayaku Yeah,